Миний жаргалтай трац огт орос татаад аргагүй чи чилэг нойронд нь согтоод зүүдлэхдээ зуулан амьсгаатан үнэгчлэн инээн нүцгэлэн гооч нүдэмж хүлэгдэл гардаг гэмээр. Чирийн нэг охин хэнэггүй зүрхэн дайжгүй мөрөө үлдээж ахилан үнрээр хуучин адал явдал дөрвөн шөнийн урилга гуузарчин амтлан бас гашуун мэдрэмж алдах хэнгүү хожим адгардаа хийсэн айхтар ядарснаа мэдэрсэн. Ахиад хийхийг хүссэн жахны шөндөө арай хэтрэн аав чин зөвшөөрлийг аваагүй 100 жил анх удаа айлын охины энгэрт даваагүй модоогүй чи бол аз хийсэн өдрийн тохирол таарсан хоншил хуучин жаврыг үргэж хамт хэвтэн халуун хүнжид эхнэр минь болох хүн чи биччихлээ. Энэ мөчийг насан туршдаа би мартахгүй. 59 35 жуучин анзаарах сөхөөгүй хариугүй болжээ. 59 хамгаалах залуучин хажуу чинь санаа зовох зүйлгүй һич миний энгэр чамайг салгах ёсгүй. Хэтэрхий шүнэн байсан нь сайхан ч буруу. 59 35 жуучин би төрөх ёстой мянган хүүхдийн алуурчин. Миний царгуу охин, чиний наргуу очтой, чиний үүр харамгүй зочлон тооч байгаа бүхнээрээ дайлна, байгаа бүхнээр чинь зайлна, байгаль дэлхий сэрэхээр а бүү чинь ирэхээр зайлна. Тэр жил өвөө эмээ чинь эцэг чинь харин одоо чамайг би юу ч үлдээлгүй нэг чинь эрдэнэ сайн хэлээрээ. Эрдэнэс долоон энергийн дээрээс эрдэнэс минь бүжиглээрээ. Цагаан шөнө цохон тэрэг бицэглэн цоо шинэ мэдрэмж.